тус салбарынхан өнгөрсөн хугацаанд хийж гүйцэтгэсэн ажлаа дүгнэлээ. Яамны зүгээс хэд хавтгаарсан гэж шүүмжил хүлээсэн нийгмийн халамжийн үйлчилгээг зорилттой бүлэгт чиглүүлэх хүрэхийн тулд тодорхой ажлуудыг хэрэгжүүлсэн байна. Нийгмийн халамжийн бодлогыг хавтгааруулж байна гэж тус салбарынхан ихээхэн шүүмжилдэг. Тиймээс салбарын яамны зүгээс нийгмийн халамжийн үйлчилгээг зорилттой бүлэгт нь хүртээмжтэй өрх зорилгоор эхний ээлжинд өрхийн амжиргааны төвшинг тодорхойлох ажлыг явуулсан юм. Энийхээ суурийг тавьж чадсан. Бид нийт өрх иргэний 90 гаруй хувийг хамруулсан. Одоо салбар дундын маш том мэдээллийн одоо сан баазыг бий болгож чадлаа. Энэгээрээ бол бид одоо аль нэг аймгийн аль нэг сумын одоо яг юм өснөжлөх шаардлагатай өрх иргэнийг бол тухайн сумын засгийн тодорхойлолтоор биш шууд судалгааны дүндээ үндэслээд тодорхойлоод өснөжлөх үзүүлэх боломжтой болсон. Үнэн дээр халамжийн хідэн үргэн дээр амьдрал нь тогтож байгаа олон үрх хайл бий. Учир нь халамжийн үйлчлэгэнд хамрагдаж байгаа иргэдэд хөдөлмөрлөх боломж нөхцөл бага, орлогын өөр их өсвөр байдаггүй. Баяхангар аймгийн эмчийн дүнд давхарцсан тоогоор 15,000 гаруй одоо иргэдэд үйлчлэгээ үзүүлж байна. За, нэгдүгээр түвшний одоо үрхүүдэд хүнсний эрхийн бичгийн үйлчлэгээ үзүүлж байгаа. Улсын хэмжээнд 800 мянган хүн нийгмийн халамжийн үйлчлэгэнд хамрагдсан байна. Өнгөрсөн жилийн байдлаар 260 орчим тэрбум төгрөгийн үйлчлэгээ үзүүлжээ. За, хуулиараа бол нийгмийн халамжийн тухай хууль заагдсан 70 төрлийн халамжийн үйлчлэгээ байдаг. За, үүнээс иргэд маань одоо түгээмэл авдаг 20 орчим төрлийн халамжийн үйлчлэгээ байгаа. За, энд бол нийгмийн халамжийн тэтгэвэр, тэтгэмж, за, одонтой эхчүүдийн мөнгө, хүүхдийн мөнгө, алдах цолтой ахмдуудын мөнгө, за, тэгээд хөгжлийн бэхжилтэй иргэд олгодог тэтгэвэр, тэтгэмж, за, тэгээд гинтийн осол гарсан үед олгодог онцгой тэтгэмж гээд одоо маш олон төрлийн үйлчлэгээ байгаа. За, нийгмийн халамжийн үйлчлэгийг хамгийн түрүүнд хүртэх ёстой зорилттой хүмүүс нь хөгжлийн бэрхшээлтэй иргэд. Манай улсад 110 мянган гаруй хөгжлийн бэрхшээлтэй иргэн бий, 10 орчим мянган хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд байна. Гэтэл ажил хөдлөмөр эхлэх боломж аюулгүй орчинд амьдрах тэдний эрх зөрчигдсөөр ирсэн. Харин энэ жил хөгжлийн бэрхшээлтэй иргэний эрхийн тухай хуулийг батлуулснаар тэдний чиглэсэн бодлого үйлчлэгийг сайжруулах нөхцөл үүджээ. За, энэ хууль өөрөө энэ хөгжлийн бэрхшээлтэй хүний одоо эрхийн конвенцэд нийцсэн. За, мөн одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн сүүлийн үеийн одоо олон улсын хандлага эндээс гарч байгаа одоо санаачлалууд тусгагдсан ийм одоо бас сайн хууль болж чадсан. Үүнээс гадна халамжид суурилсан өндөр наснууд хүүхдүүдэд чиглэсэн хуулийн шинжилтийн ажлуудыг хийсэн байна. Энэ жилийн хувьд нийгмийн халамж үйлчлэгэнд 300 гаруй тэрбум төгрөгийг зарцуулахар төсөлжээ.